ингээд одоо оргилын бичлэг эхлэх гэж байна, guys. Оргил бичлэгээ эхэлнэ үү? Одоо хамгийн шалгаа. Орцгооё. Тийм ээ. Усаа уцгаая. За, ингээ part 2 нь эхэллээ. За, одоо миний дэлгэц бол туслахаар явна, guys. Миний дэлгэц бол туслах дүрээр явж байгаа. Аваа. Аа. Та одоо хүнийг эвдэж шүү. За, би хүн эмчлэх үү. За, чи явуул тэгвэл. За, оргил эндээс хүнээ явуулна. Оргилын бичлэгийг та бүхэн харж байна. Би оргилын камерын ардуур нь явж байна. ла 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 ла. За, тийчээ өвчтөн байгаа илүү хараадах юм guys. За, би өвчтөнгөө харж байна. Оргилоо хүмүүсээ явуулж байгаа над руу. Завсар зайгүй явуулаарай мэдээ. За, ямар юу гарах нь вэ? Дээш харж болохгүй те. Йоо, дээш харж болохгүй. За. За, нэг ийм шар өнгөтэй мавчир юм цагаан өнгөтэй. А, энэ юу юм? Тэгээ нэг сонь тос өгчлөө. За, зүгээр босноо. За, ёо ёо, би чамаас бүр айгаад байна шүү. За, оргилоо яасан юм хийж лээ нөө. Хотгоо удаа ягд юм. Хоёрдугаар өрөө сайн байна уу? За, наа чи энэ дажгүй. Энд хөдөлгөөн мөдөлгөөн гайгүй нэ. Сүүл мүлтэй юм байна. За, би явлаа шүү, оргилоо. Чи намайг харж гинөө? Тийм. Харъя л та, чи намайг харуул та. Би дажгүй царайтай үстэй. Аймаг. Амар аа. За, хоёрдугаар өрөөрөө орсон. Аваа, аваа, аваа. Ямар ийм амар уут мүдүү нүд нэг зэтгэ. Минийх үү? Оо, би чи амар царайтай байгаа юм биш, guys. За, энийг эмчилж байгаа энэ хүнийг гаргаад байгаа. Энэ яа. Минийх ямар зээ бодлоо. Йоо, хүн цаашаа гайчих юм. Йоо, нэг хүн шууд өөрөө босоод ирэхээр гайхлаа штэ. Аа, нисээд үү? Тий. Нисээгүй шууд өөрөө босоод ирсэн сая. Аа, За, надад оруулаач, гайгүй юм шүү. What's talking to you? За, миний 76% тань чи тархиа арьж байгаа зориглоо. Аа, үхтэй. Тархиа чи кофе уугаарай. За, би энийг чинь бас явуулчих, чи яасан удаан ажиллах юм бэ? Ам нам нам ам нам ам нам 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 ам нам нам ам нам нам ам нам нам. За, явуулчих шүү. Өөрөө Би явуулах байсан. Орой явуулцаа. Хэдгөө өрөө гэж байна. 3 1. Даяа чи. Ээ, энэ өвчтөн чи ямар амар өвдсөн юм бэ, guys? Гурван юм олж ирэх нь байна. За, илээ дахиад хараадах юм та. За, тусал. За, энтэн. За, нөгөөх нь. Да, энтэн ийгөө хадга хану. Бидэн моёт. Энийг авсан. За, мөн үү? Хараадах юм. Мөн байна. Нэг. Үгүй. За, болсон. Босоод яваарай. Эмчлэгдэж байна. За, дахиад нэг өрөөнд хүн ирлээ. Эмчээ! Эмчээ! Хүн явуулсан уу? Наа чи ямар сонин хүн бэ? Дажгүй юу? Top secret гэдэг юу арчиж ориглоо. Цүнх ирчих. Top secret. За, би 6 дугаар өвчтнийг эмчлэхийг гэсэн. What? Яа, дээш харж болохгүй мэ. 6 дугаар өрөө айгүй сонин өрөө байна, guys. Анх удаа энэ өрөөнд очиж copy screen-ийг нь. За. Дээш харж болохгүй. Йоо, дээш харж болохгүй. Don't look up гинэ, дээш харж болохгүй шүү. Окей, би дээш харахгүй. За, наад чи өвдсөн хүн юм уу? Ямар хүн юм ориглоо? Гава. Ама. Хоёр хоёр дахь хүн аваа хоёр хүнтэй аваа бинти. Дүү хэвийн хүн гагдаг. Тийм үү? Дөрөвдүгээр өрөөр орлоо. За, дажгүй юм шиг. Гэхдээ top secret гэсэн юм барьсан явж байна. Хөө, дөрөвдүгээр өрөөнд хүн байсан юм уу? За, гэлцэ гэлцэ гэлцэ. Манай эмнэлэг хүнээр дүүрлээ шүү, guys. Хүнээр дүүрлээ, дээш харж болохгүй гэсэн. За. Одоо яах юм? Одоо яах юм? Би дээш харахгүй шүү дээ угаасаа. Дээш орох юм уу би? Ээж. Яах гэсэн бэ? Зураг яах юм? Гав дотор гэсэн. За, одоо яах ёстой юм болоо? Энд хариу мэдэгдэл алга. Энд энэ өрөөнд орчих яг яах ёстой юм guys? X-ray рентгений зураг юм байна. Йоо, дээш харж болохгүй. За, харчлаа штэ, тэгээд хальт харлаа штэ. За. За, одоо ингэчээд яах юм бол 6 дахь өрөө өөр өрөөнд дээр нэг мэдэгдэл зэг. Hello. За, бич та дөрөвдүгээр өрөө нэг эмчлэхээс. Хүн ижэн үү? За, одоо хаа энэ нэг эмчлээд. Хаава дүүтэй гэж намаа. Юу гэнэ? Дүүтэй аа энэ юу гэдэг? Аа, одоо ирэх байх уу? Аах уу. Хуун шиг үдээ да ингэж. Хуун байна уу да ингэ. Газар орж ирчээд гайхаад байна. Одоо би яг яах ёстой юм болоо? Асаа амида. Рентгений газар орж ирчээд тийч. Оо? Гэ. Го дахиад аав аав кофе дээр амнэ. Аава. Аа кофе дээр амнэ аава. Тэгээд 1 2 3. Яах ёстой юм болоо? За энийг дарах юм уу? Аава. Одооноос энд аваа 5 минутын бичлэг хийгин. За байж хараа. Би энэ хүнийг яг яахаа мэдэхгүй байна. Яаж хүнийг? Энэ нэг ингээд өрөөнд дотор орж ирсэн copy the screen ингээд copy гэдэг юм юуг нь би copy дах юм? Кофе. Яах ёстой? За ногоон цэнхэр болохгүй ингээд ах юм. Guys. Йоо тийш юу гарч. Хайш ууж би аава. Чи хүн явуулсан юм уу? 6 дугаар өрөөнд байна аав. Аава. Дугтгаа юу? Та байггүй. Guys, энийг яах юм бэ манайхаан? Та байггүй аава. 6 дугаар өрөөнд аав байгаа шүү дээ миний хөө. Байггүй аава. Оо чи тэр цаана яваад шүү дээ. Эсвэл өөр газар нь дугаар ирсэн байт юм уу үстэй guys. Энэ бас рентген байх юм. Хэ? Энэ дээр зураг нь ирсэн байгаа үгүй үстэй интерес гэнэ. Онжиг хөшиг татах гэж байна. Энийг ойлгохгүй нэ миний хүн нааштай. Яг. Оо манай нөгөө хүчтэй энэ яг яах ёстой одоо? Эд. Чи мэдэх үү? Тийм наад чи дараадах юм. Тэгээд wrong буруу ингэж байгаа байхгүй. Энэ шар дээр дарах юм уу? За. Аваа. Би чи. 2,000 years later. Хоцсог усч би. За цэнхэр шар. Чи дараад байна уу? Тий. Өө би аваа. Яаж харж байгаа юм чи? Аа оо. Агүй. А ориглоо. Тэр дээр нь гэрлээ шүү дээ лазерын дээр. Харж байна уу? Цэнхэрийг дар. Цэнхэр. За. Бэж аав нь одоо бэж гараа. За цэнхэр. А тэгвэл энэ хөхөн юм уу? А? Энэ хөх. Би чи аава би чи. Энэ яах юм бэ? Guys, энийг хэлээд өгөлтөө манайхаан. Оргил битэр мэдэхгүй. Хүүшээ чи энэ камер шиг хөдөлсөн биш биш. За энийг өстө учрыг олохгүй манайхаан туслаад өгөөрэй те. Яг энэний доор манайхаан хэрхэн тоглохыг заагаад өгөөрэй guys. Бид хоёр өстө үнэхээр яг тархи хүрэхгүй байна. Бичлэг үздэггүй бид хоёр чинь шууд тоглодог. Энэ яатсан гэдэг байгаа. Хүмүүс явуулаач. Эвдэх дажгүй болчихсон юм шүү. Эвдэх дажгүй болчихсон юм шүү. Оо энэ 6 дээр хүн өвчтөн байгаа. Наа 6-ыг чи гаргачих юмсан. Аа? Аа чихүү гав идэж. Манай яг бичлэгийн доор бичээд үлдээчээрэй. Энийг одоо ингэн шүү, тэгэн шүү гэж. <coughs> Хөөшөө. Би чи. Тэр яг тэрийг нь дуурай гэдэг байгаа байхгүй юу? Энэ одоо copy гэдэг байгаа байхгүй дуурай гэдэг байгаа. Энэ дээд талынх нь өнгө нь одоо цэнхэр л байгаа үстэй. Тархи бүр царцчлаа. Таава. Аа бичлэгээ дуусгах уу? Өнөөдөр би хийгээд дуусгах. За тэгээ. Guys энийг яг ингэж туслаад бичээд үлдээчээрэй. За юу манайхаан. За юу. За тэгээд миний хөө бичлэгээ дуусгачих. Одоо бүнөөсөд гай ингээд хараг одон энийг одоо яаж хийх вэ? Тэгээ энийг одоо яаж хийх юм бэ? Тэр нэмээд 100 мянган subscribe-тай болоод YouTuber King орог 100 мянган subscribe Silver Play button-ыг үзэгч нартайгаа цуг задлах байгаа шүү guys. Тиймээс бүгдээрээ subscribe дарахаа мартваа. Энэ харагдаж байгаа юм маань YouTuber Cherry биш, энэ чинь миний бичлэг биш болохоор YouTuber King орглын суваг байна. Энэ харагдаж байгаа юм маань YouTuber Cherry-гийг миний суваг биш. Манайхаан subscribe дарж дэмжээрэй. Би ийм жижигхэн харагдаж байгаа шүү guys.